Орой мэдрэг үзэгчтэй MBC-ний усан мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Үндэсний их баяр наадмын шагаан харваанд тэмцээн 7 дугаар сарын 5-ны өдөр зохион байгуулагдана. 2019-с 2020 онд улаан өмсмийн 2-оос 5 насны бүх хүүхэд цэцэрлэг хамрагдана. Шавж устгах хор цацгаж ажлыг нэгдэн журмаар хийн. Урдан мөр унаач хүүхдийн аюулгүй байдлын эрх ашигыг хамгаалах талаар Next-ийн брендийн төвөргөө наадмын урамшуулалтаа суглаатаа худалдаа үргэлжлэж байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгээд анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. Үндэсний их баяр наадмын шагаан харвааны тэмцээн 7 дугаар сарын 5-ны 9 цагаас аймгийн биеийн тамир спортын газарт зохион байгуулалтаар товлогдлоо. Шагаан харваан тэмцээн мэргэжлийн болон сонирхчдын дунд зохион байгуулагдана. Ардын хувьсгалын 98 Увс аймаг байгуулагдсны 94 жилийн үндэсний их баяр наадмын хүрээнд зохион байгуулагдах шагаан харвааны тэмцээний талаар аймгийн засаг даргын тамгын газрын хөрөнгө оруулалт хөгжлийн бодлого төлөвлөлтийн хэлтсийн дарга Баттёролт мэдээлэл өглөө. Энэ жил шагаан харваан тэмцээн багийн харваа, хувийн цуваа харваа гэсэн хоёр төрлөөр зохион байгуулагдах бөгөөд мэргэжлийн тамирчид болон сонирхчдын дунд зохион байгуулагдана. Увс аймгийн 2019 оны баяр наадмыг зохион байгуулах комисс байгуулагдаад үйл ажиллагаа явуулж байгаа. Комиссийн нэгдээд ажлын хэсэг нь шагаар аймгийн уралдааны зохион байгуулах салбар хороо байгаа. Шагаар болохоор аймгийн баяр наадмын уртал зохион байгуулалтын сонслог. Энэ жилийн шагаар рууны тэмцээн маань баяр наадмын тэмцээн маань 7 сарын 5-ны 5 дахь өдөр биеийн тамир спортын газарт 9 цагаас зохион байгуулагдана. Аймгийн төв болон сумдаас багууд ирж оролцсон. Энэ жилийн тэмцээн болохоор ерөнхийдөө 3 үндсэн төрөлтөд зохион байгуулагдаж байгаа. Мэргэжлийн тамирчдынхаа дунд болохоор багийн харваа, хувийн цуваа харваа гэсэн хоёр төрөлтөд зохион байгуулагдана. Өнгөрсөн жилээс бас басны төрөл нэмэгдсэн нь болохоор сонирхогчдын тэмцээн зохион байгуулагддаг болсон. Хувийн гэрчлэл болон төрийн байгууллага болгоноос 2 тамирчин 3 метрийн цайнд харуулдаг. Энэ жил бас шагналын сангийн метрийн бас нэмэгдүүлээд энэ тэмцээн маань бас сонирхогчдынхаа дунд зохион байгуулалт болж байгаа. Тэгэхээр байгууллага, хувийн гэрчлэл аж ахуйн нэгжүүд маань шагаан харваа тэмцээнийг сонирхогч та бүхний бас 7 сарын 5-ны 9 цагаас биеийн тамир спортын газарт ирж бас тэмцээнд идэвхтэй оролцоно гэж уриалж байна. Өнөөдөр тэмцээнийг аймгийн шагаар орны холбоо зохион байгуулж шүүхтийн бүрэлдэхүүн зохион байгуулалттай томилоод үйл ажиллагаа явуулж байна. Тэгэхээр та бүхэн бас нийт ард иргэд маань бас Улсын баяр наадмынхаа хүрээнд зохион байгуулагдаж байгаа шагаар орны тэмцээнд идэвхтэй ирж оролцоороо сонирхоорой гэж хүсье. Өнгөрсөн жилээс эхлэн сонирхчдын шагаан харваан тэмцээнийг зохион байгуулж эхэлсэн бөгөөд энэ жил тэмцээний шагналын сан нэмэгдсэн байна. Иргэд аж ахуйн нэгж байгууллагууд үндэсний их баяр наадмын хүрээнд зохион байгуулагдаж байгаа шагаан харвааны тэмцээнтэй идэвхтэй оролцоно. Тэмцээн 7 дугаар сарын 5-ны 9 цагаас аймгийн биеийн тамир спортын газарт зохион байгуулагдана. Дараагийн мэдээ Монгол Улсын засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 3-2-т хүүхэд бүр цэцэрлэгт хөтөлбөрийг аймаг сүм болгон хэрэгжүүлэн ажиллахыг заасан байдаг. Энэхүү хэрэгжилтийг хангах зорилгоор аймгийн боловсрол соёл урлагийн газар төлөвлөгөө боловсруулан 2019-с 2020 оны хичээлийн жилд 22 бүлгийг шинээр ажилуулах юм байна. Монгол Улсын засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 3-2-т хүүхэд бүр цэцэрлэгт хөтөлбөрийг аймаг сүм болгон хэрэгжүүлэн ажиллахыг заасан байдаг. Энэхүү хөтөлбөрийн хэрэгжилтийг хангах хүрээнд аймгийн боловсрол соёл урлагийн газар төлөвлөгөө боловсруулан 2019-с 2020 оны хичээлийн жилд улаан өмсмийн хүүхэд бүрийг цэцэрлэгт хамруулахын тулд шатны ажлыг төлөвлөн хийж байна. 2019-с 2020 онд улаан өмсмөнд 2 шин цэцэрлэг, 4 цэцэрлэгийн өргөтгөл ашиглалтанд орох бөгөөд шинээр цэцэрлэг нэмэгдэж байгаатай холбоотой хамран сургах тойргийн асуудлыг улаан өмсмийн 12 багийн дарга цэцэрлэгийн эрхлэгч нарыг хамруулан хэлэлцэн хамран сургах тойргийг шинжилэн тогтоолоо. За Монгол Улсын засгийн газрын 2016-аас 20 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 3-2 дахь заалтыг хэрэгжүүлэх зорилгоор 183 дор тогтоол баталсан байгаа. Энэхүү тогтоолд зааснаар сургуулийн өмнөх боловсролын хүртээмжийг нэмэгдүүлэх, хүүхэд бүрийг цэцэрлэгт хамруулахын тулд одоо шатандаа арга хэмжээ авч ажиллах ийм үүрэгтэй. Энэ тогтоолыг хэрэгжүүлэх хүрээнд манай боловсрол соёл урлагийн газраас үйл ажиллагааны төлөвлөгөө боловсруулан батлан хэрэгжүүлж байна. За манай аймгийн хувьд 2019-с 20 оны хичээлийн жилд одоо сургуулийн өмнөх боловсролын хүртээмжийг нэмэгдүүлэх 2 шин цэцэрлэг, 4 цэцэрлэгийн өргөтгөл ингэж баригдаж үйл ажиллагаанд орохоор байгаа. Энэ хүрээнд хамрагдалт маань 550-аар нэмэгдэхээр ийм боломжтой.
улаан гомсомд хамрагдал нэмэгдэж байгаатай холбоотой бид нэр хамран сургах тойргийг шинжилэн тогтоосон байгаа. За хамран сургах тойрог тогтоох нийлтэй хилцүүлгийг бид нар 6 сарын 14-ний өдөр бүх багийн цэцэг дарганаар бүх цэцэрлэгийн эрхлэгчнэрээ хамруулан нийлтэй хилцүүлэг зохион байгуулж одоо хүүхэд өрийг цэцэрлэгт улаан гомын төв дээр байгаа 2-5 насны хүүхдүүдийг бүрэн хамруулах юм арга хэмжээ авч тэгш хүртээмжтэй тэгээд эцэг их хүүхдүүдэд ард иргэдэд бас хэрэгцээтэй одоо ойрхон байх үүднээс энэ хамран сурах тойргоо шинжилэн тогтоож чадлаа гэж үзэж байна. 2019-аас 2020 оны хичээлийн жилд 2 дугаар багт 150 хүүхдийн цэцэрлэг, 12 дугаар багт 150 хүүхдийн цэцэрлэг, нийт 300 хүүхдийн цэцэрлэг шинээр ашиглалтанд орохоос гадна 3 дугаар цэцэрлэгийн өргөтгөлд 3 бүлэгт 75 хүүхэд, 5 дугаар цэцэрлэгийн өргөтгөлд 6 бүлэгт 150 хүүхэд хамрагдах юм. Улаан суманд 51 бүлэг ажиллаж байсан бол 2019-аас 2020 онд 2 шин цэцэрлэг, 4 цэцэрлэгийг өргөтгснөөр 22 бүлэг шинээр нэмэгдэн эх хичээлийн жилд 73 бүлэг хичээллэх бөгөөд Улаан сумын 2-оос 5 насны бүх хүүхдийг цэцэрлэгт хамруулах боломж бүрдэж байгаа юм а. Улаан сумын 2-12 дугаар баг дээр 150 хүүхдийн хүчин чадалтай 2 шин цэцэрлэг, 3 дугаар багт байрлах 9 дугаар цэцэрлэг, мөн 3 дугаар цэцэрлэг дээр 75-50 хүүхдийн хүчин чадал нэмэгдэж байгаа. Мөн одоо хөтөлбөр сургуулийн цэцэрлэг буюу 7 дугаар цэцэрлэг маань бас бие даасан цэцэрлэг болж үйл ажиллагаа өргөжүүлнэ. 2 бүлэг шинээр нэмэгдүүлж ажиллаж байна. Мөн 1-р багт байрлах улаан сумын 6 дугаар цэцэрлэг маань бас 50 хүүхдийн өргөтгөл шинээр нэмж барьж байгаа гэсэн ийм одоо 550 хүүхдээр хүчин чадал нэмэгдэхээр аймгийн төвд байгаа 3204 хүүхэд маань бүрэн одоо хамрагдах боломжтой гэж бид нар үзэж байгаа. Хамрагдалт нэмэгдснээр одоо нэг бүлэгт ногдох хүүхдийн тоо багасна. Түүнээс гадна багш нарын ачаал багасгаар байгаа. Багш нарын ачаал багаснаар сургуулийн өмнөх боловсролын үйлчлэгээний чанар хүртээмж үр дүнд бол нэлээд нахиц амжилт гарна гэж тооцоолж байгаа. Шинээр байгуулах байгаа цэцэрлэгүүдэд одоо болсон хүчний асуудлыг бид нар бас тусгаалan авч үзэж байна. Энэ хүрээнд бол нөөцөнд бүртгэлтэй байгаа багшаа мөн шинээр төгсчихсэн багшраагаа бид нар нөөцөнд бүртгэж авч байна. 2 шин цэцэрлэг дээрээ бол аймгийн засаг даргын захирамжаар одоо туршлагатай өмнө нь ажиллаж байсан юм эрхлэгчийг томилон ажиллуулж байна. Тэгээд шинэ боловсон хүчин багшлах боловсон хүний нөөцийг бол 8 сард сунган шалгаруулж авахар төлөвлөж байна. Мөн сургуулийн өмнөх боловсролын чанар хүртээмжийг нэмэгдүүлэх 183 дугаар тогтоолд зааснаар салбар бүлэг болон зүүнний цэцэрлэг ажилуулах багш хүний нөөцийг бэлтгэх зохион байгуулалтын арга хэмжээ авахыг тусгасан бөгөөд энэ хүрээнд ТЭС өмнө говь Давст баруун түрэн суманд салбар бүлэгт 225 хүүхдийг сургуулийн өмнөх боловсролд хамруулж байна. За аймгийн хэмжээнд бас бид нар 2019-с 20 оны хичээлийн жилд сургуулийн өмнөх боловсролын хамрагдалтын байдалд бас дүн шинжилгээ хийгээд одоо урьдчилсан мэдээг бас гаргаж утсан байгаа. Энэ хүрээнд одоо 183 дугаар тогтоолын хэрэгжилтэнд бас шинээр нэмэлтнийг заалт орсон нь сургуулийн өмнөх боловсролын хүртээмжийг нэмэгдүүлэхийн тулд одоо хэрэгцээ шаардлагатай газар нь одоо салбар бүлгээр хүүхдийг хамруулах юм боломжийг яамнаас олгосон байгаа. Энэ хүрээнд манай аймгийн ТЭС сумын шар үзүүрийн баг, Давс сумын хандгаат баг, өмнө говь сумын Улиаста баг сургууль дээр мөн баруун турун сумын Хилийн став дээр гэсэн ийм 4 газар салбар бүлгээр 225 хүүхдийг хамруулах арга хэмжээ аваад ажиллаж байна. Эх хичээлийн жилд шинэ сургуулийн орчин нэмэгдснээр нэг бүлэгт ноогдох хүүхдийн тоо багш нарын ачаалал багасж сургуулийн өмнөх боловсролын чанар хүртээмж сайжирч агц дэвшил гарах боломж бий болж байгаа юм а. Монголын 3 хүн тутмын нэг нь зүрх судасны өвчний улмаас хорвоог орхиж байна гэсэн харамсалтай статистик бий. Хүн амын дунд аюулын харанга дэлдэж нас баралтын тэргүүлэх шалтгаан болсон. Энэ өвчнөөс хэрхэн урьдчилан сэргийлэх тухай иргэдэд мэдээлэл олгож, эрт илрүүлэхийн болон төрөлдсөн нарийн мэргэжлийн үзлэг онцлогоо хийж, орон нутгийн эмч нарт сургалт зохион байгуулах ажлыг цусны даралт ихсэлтийн эсрэг аяны хүрээнд 2017 оноос хэрэгжүүлж ирсэн. Шаасны нэрмжит улсын 3 дугаар төв эмнэлгийн санаачлагаар Хаанбанк компани
нийгмийн хариуцлага тогтвортой хөгжлийг хэрэгжүүлэгч хаан баг сангийн санхүүжилт дэмжлэгээр нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв хамтран энэхүү аяныг энэ жил баруун бүсийн 3 аймагт өрнүүлж байгаа юм. Тодорхойлбол 6 дугаар сарын 22-наас 24-нд Улс, 6 дугаар сарын 25-наас 27-нд Ховд аймагт цусны даралт ихсэлтийн эсрэг аяныг хэрэгжүүлсэн бол өчигдөр Баян-Улгийн аймгийн Өлгийн суманд аяны нээлт боллоо. Давсны хэрэглээ өндөртөө өмнө өндөрлөг уулын бүсэд оршдог баруун аймгийн иргэдийн дунд зүрх судасны өвчлөл улсын дунджаас өндөрт тооцогддог. Аяны багийнх нь Улс, Ховд аймагт ажиллахдаа нийт 3237 нэргэнд урьдчилан сэргийлэх үзлэг эрсдлийн үйлдвэрээ хийж түүнээс 627 хүн цусны даралт ихсэлттэй илэрсэн. Түүнчлэн 461 хүнийг төрөлсөн нарийн мэргэжлийн үзлэг онцлогоонд хамруулж орон нутгийн 120 нэмж мэргэжилтэнд сургалт зохион байгууллаа. Мөн аяныг хамтран зохион байгуулагч нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн судлаачийн баг тухайн орон нутгийн иргэдэд зөв хооллолт, эрүүл амьдралын хэв маяг болон цусны даралт ихсэлтээс урьдчилан сэргийлэх тухай мэдээлэл олгосон юм. Баян-Улгийн аймгийн хүн амын дундах нас баралтын тэргүүлэх шалтгаан зүрх судасны өвчлөл буюу нийт нас баралтын 42.4% зүрх судасны өвчлөлтөөс үүдэлтэй нь анхаарал татсны үзүүлэлт юм. Тус аймгийн зүрх судасны өвчлөлийн 69.1%-ыг нь цусны даралт ихсэх өвчин, 7.6%-ийг зүрхний судасны нарийслал, 11.2%-ийг нь тархи судасны өвчинд, үүнээс 18.7%-ийг нь тархины харуулт эзлэж байна. Аяны хүрээнд Баян-Улгийн аймгийн төв талбайд өчигдөр иргэдэд урьдчилан сэргийлэх эрхлэлрүүлгийн үзлэг онцлогоо хийсэн бол аймгийн нэгдсэн эмнэлэгт шаасны нэрмжид улсын 3 дугаар төв эмнэлгийн эмчнэр зүрх судас, зүрхний шигдээс мэдрэл, тархины харуулт, бөөр, хоол боловсруулах замын эмгэг зэрэг нарийн мэргэжлийн үзлэгт хамрууллаа. Өөр нэг онцлог нь цусны даралт ихсэлтийн эсрэг аяны хүрээнд Баян-Улгийн аймгийн засаг даргын тамгын газарт даралт хэмжих багж бүхий эрүүл мэндийн булан байгуулж өгсөн бөгөөд иргэд хөтөлбөргүй цусны даралтаа хэмжих боломж бий болж байгаа юм. Цусны даралт ихсэлтийн эсрэг аяны багийн эмчнэр энэхүү Баян-Улгийн аймагт ажиллаад энэ жилийн хувьд аянаа өндөрлүүлэх юм а. Сүүлийн үед цусны даралт ихсэх өвчин эрс залуучж хот суурин газрын төдийгүй орон нутгийн хүн амын дунд хурдтай тархаж байгаа юм. Хөдөлгөөний хомсдол хүн амын дундах таргалалт, зохисгүй хоололт, амьдралын хэв маяг өөрчлөгдсөн, стресс зэрэг олон хүчин зүйлээс шалтгаалж байгааг тухайн эмч мэргэжилтнүүд хэлж байна. Тиймээс аяны зөвлөлт бүлгийг даралтаа тогтмол хэмдэг буюу эмчийн хяналтанд байдаг хүмүүсээс илүүтэй хөдөлмөрийн насных руу чиглүүлж байгаагаараа онцлогдуулсан юм а. Байгаль орчин аялал жуулчлалын яамнаас өчигдөр цаг үеийн асуудлаар мэдээлэл хийлээ. Тусын яамнаас соён гэгэрүүлэх чиглэлд олон ажил хийж байгаа талаар салбарын сайд нь тодотгож хэлсэн юм. Тухайлбал жил бүрийн 6-7 дугаар сард ховгүй цэвэрхэн наадахыг уриалсан аяныг эхлүүлд боломжлолтой. Тэгвэл энэ жил цэвэрхэн наадцгай аяныг өчигдрөөс албан ёсоор эхлүүлж байна. Цэрэнбат сайд нь энэ жилийн тухайд олон ч аж ахуйн нэгж хувийн хэвшил бидэнтэй хамтарч ажиллахаар саналаа өглөө. Бид байгаль дэлхийгээ цэвэр цэмцгээр хайрлан хамгаалах ёстой, ингэснээр дагаад ч жуулчдын тоо нэмэгдэнэ. Түүнчлэн хог хаягдлыг ашиглах зөв зохистой менежментийг бий болгох үүднээс яам улсын төсвөөс 450 гаруй сая төгрөгийг хувийн хэвшлүүдэд олгож хог хаягдлыг дахин боловсруулж эхэлнэ. Мөн үндэсний хөгжлийн газар ч төр хувийн хэвшлийн концессор хог хаягдлыг дахин боловсруулах үйлдвэрийн ажлыг эхлүүлэх байх. Мөн сэтгүүлчдийн дунд шин санаа шийдэл дэвшүүлэх нийтлийн уралдаан зарласан. Үүнээс гадна албан байгууллага, аж ахуйн нэгж, нийслэлийн дүүргүүдийн дунд ч урамшуулалттай уралдаан зарласан. Гадны 10,000 гаруй жуулчин наадмын нээлт үзэн гэсэн тоо баримт байгаа юм. Филет өгөөч гэдэг хүсэл ирсэн талаар ярьсан юм а. Зам тээврийн хөгжлийн яамны төрийн нарийн бичгийн дарга Батбол аймгийн засаг дарга Батсайхан нар Донооны нисэх онгоцны буудлын шорон зурвсыг хатуу өвчлөлтөй болгох ажлын явцдаа танилцж улсын баяр наадмаас өмнө ашиглалтанд оруулахыг үүрэг болгожээ. Тус хатуу өвчлөлтөй зурвс нь 8 тэрбум 650 гаруй сая төгрөгийн төсөв төртөгтэй 2860 м-ийн урт 30 м-ийн өргөнтэй юм. Энэ бүтээн байгуулалт дууснаар Завхан аймагт ямар ч төрлийн онгоц чөлөөтэй бүх боломж бүрдэж байгаа юм а. Улсын хурлын 2019 оны 68 дугаар тогтоолоор байгуулагдсан тус ажлын хэсэг өчигдөр хурлдлаа. Улсын хурлын гишүүн ажлын хэсгийн ахлагч Инхтөвшин хурлааны эхэнд хэлсэн үгэндээ дэд ажлын 4 хэсэг буюу парламентын ардчлалыг төлөвшүүлж ард түмний засаглах
эрхийг хангахтай холбоотой нэмэлт өөрчлөлт, гүйцэтгэх эрх мэдлийн хариуцлагыг нэмэгдүүлж тогтвортой байдлыг хангахтай холбоотой нэмэлт өөрчлөлт, шүүх эрх мэдлийн хариуцлагыг дээшлүүлж хараат бус байдлыг хангахтай холбоотой нэмэлт өөрчлөлт болно. Нутгийн удирдлагын тогтолцоог боловсронгуй болгохтой холбоотой нэмэлт өөрчлөлтийн ажлын дэд хэсэг тус бүр тодорхой саналуудыг нэгтгэн нэрвэснийг танилцуулсан юм. Мөн тойрогтой ажиллаадаа иргэд сонсогчдоо төслийг танилцуулсан улсын хурлын гишүүдээ иргэдээс ирүүлсэн саналуудыг дэд ажлын хэсгүүдэд хүргүүлсэн талаар ажлын хэсгийн гишүүдэд хэлсэн. Хуралдаанаар дэд ажлын хэсгүүдээс боловсруулсан саналт нэг бүрийг хэлэлцэж нэг бүрчлэн санал хураалт явуулсан шийдвэрлсэн юм. Хуралдааны үеэр улсын хурлын гишүүн оюун эрдэнэ дэд ажлын хэсгийн бүрэлдэхүүнд монгол хэлний мэргэжлийн судлаачийн эрдэмтэн ажиллуулах зүйтэй гэдэг саналыг гаргасан. Улсын хурлын гишүүн оюун хурал төслийн томьёолол нэг бүрийг сайтар нэгтлэн иргэдээс ирүүлсэн саналуудыг харгалзаж тусгахын чухал болохыг ажлын хэсгийн хуралдааны үеэр хэлж байсан юм. Хуралдаанд оролцсон гишүүд дэд ажлын хэсгийн санал нэг бүр дээр хэлэлцэж холбогдох тайлбар үндэслэл тодруулгыг асууж хариулт тайлбар авсан юм а. Ийхүү Монгол Улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг 2-3 дахь хэлэлцүүлэгт бэлтгэх өөр бүхий Монгол Улсын их хурлын 2019 оны 68 дугаар тогтоолоор байгуулагдсан ажлын хэсгийн өчигдрийн хуралдаанд өндөрлсөн юм а. Гайлын байгууллага нь 2019 оны 6 дугаар сард улсын төсөвт 143 их найдад төгрөгийн орлого төвлөрүүлэх төлөвлөгөөтэйгээс 145 их найдад төгрөгийн орлого төвлөрүүлж 1.7%-аар буюу 23.77 тэрбум төгрөгөөр давуулан биелүүлэн ажиллажээ. Татварын орлогын гүйцэтгэлийг нийт төрлөөр нь өнгөрсөн онтой харьцуулбал нийт орлого өнгөрсөн оны мөн үеэс 241.2 тэрбум төгрөгөөр өссөн байна. Татварын орлогын өсөлтийг нийт төрлөөр нь харуул гайлын татвар 54.23 тэрбум төгрөг, нэмэгцүүртгийн албан татвар 117.16 тэрбум төгрөг, архи дарсны онцгой албан татвар 170 тэрбум төгрөг, тамхины онцгой албан татвар 10.79 тэрбум төгрөг, суудлын автомашины онцгой албан татвар 34.93 тэрбум төгрөг, автобензин дизелийн түлшний албан татвар 1.86 тэрбум төгрөгөөр тус өсжээ. Харин шарын аригны онцгой албан татвар 1.44 тэрбум төгрөг, өөрийн орлого 1.1 тэрбум төгрөг, хураамж 1.73 тэрбум төгрөгөөр тус буурсан байна. Энэ оны эхний 6 сард импортороо 2.9 тэрбум ам.долларын бараа оруулж өнгөрсөн оны мөн үеэс 5.5 тэрбумаар өссөн байна. Импортын ам.доллараар илэрхийлсэн энэ дүнгийн өсөлт болон төгрөгийн ханшийн сулралт 10.2%-ийн үр дүнд төгрөгөөр илэрхийлсэн импортын дүн 7608.1 тэрбум төгрөгт хүрч өнгөрсөн оны мөн үеэс 1060.7 тэрбум төгрөгөөр буюу 16.2%-аар нэмэгджээ. Импортын энэ өсөлтөд автобензин дизелийн түлш тоног төхөөрөмж төмөрлөг бүтээгдэхүүн бүх төрлийн автомашины өсөлт болон нөлөөлсөн байна. Дараагийн мэдээ 2018 онд манай аймгийн жимс жимсгэн тариалдаг аж ахуйн нэгж иргэд 627.5 гадад тариалалт хийж 937 тонн жимсийг хураан авсан юм. Өнгөрсөн жил чацрагны хортон шавж нэлээд талбайд тархсан бөгөөд энэ жил хортон шавжны тархалт их байна. Жимсний талбайн шавж устгалын ажлыг хийх талаар ажлын хэсэг байгууллагад нь ургамал хамгааллын эрдэм шинжилгээний хүрээлэнтэй хамтран ажиллаж байна. Өнгөрсөн жил улаан гомсмын жимс жимсгэн тариалан иргэн аж ахуйн нэгж 627.5 гадад тариалалт хийж 932 тонн жимсийг хураан авсан юм. Жилээс жилд жимсгэн тариалан жимс жимсгэн тариалан иргэдэд тулгардаг асуудлын нэг нь жимсний талбайгаа хортон шавжнаас хэрхэн хамгаалах ямар төрлийн бодисоор устгах тухайга тэр бүр мэддэггүй нь улмаас тарьсан жимсээ шавжны хоол болгох тохиолдол өмнөх жилүүдэд олонтаа гарч байсан. Энэ жил хортон шавжны тархалт их байна. Аймгийн хүнс аж ахуйн газар улаан уулуу тээврийн хороо гашууны гол улаан толгойн жимсний талбайгаас дээж авч ургамал хамгааллын эрдэм шинжилгээний хүрээлэн лабораторид шинжилүүлэхээр явуулсан бөгөөд шинжилгээний хариу 5 хоногийн дараа гарах юм байна. За 2018 жимс жимсгэн 627.5 га тариалт хийж 932 тонн жимсийг хураан авсан. Өнгөрсөн онд маань цэцрагны бөөс хортон шавжийг нэлээдгүй талбайд тархаж гарсан. Тэрийг яаралтай ажлын хэсэг байгуулна. Имидемикс гэдэг гербицидийг, фунгицидийг хэрэгжилж бид нар хортон шавжинтай тэнцэж өнгөрсөн онд 932 тонн ургацыг хураан авсан. За мөн энэ онд болохоор бас нийт гашууны гол улаан уул, тээврийн хороо,
мөн улаан толгой, тээврийн хороо, улаан уул гэх мэтлэн талбайгаар байршлын талбайгаар явж 2 хоног хортон шавьжтай тэнцэх ажлыг зохион байгуулж явууллаа. Талбайг очиж үзлээ. За мөн ургамал хамгааллын эрдэмтлийн хүрээлэн шавь судлалын лабораторид лабораторийн эрхлэгч мөнх цэцэг докторд энэ хортон шавьжин цэцэрний бөөсийн шинжилгээнд хамруулахаар явууллаа. За нийт талбайд маань нийлэнгэд гашууны гол, улаан уул, тээврийн ороо гэх мэтлэн талбайд цэцэрний бөөс талхалт нэлээдгүй явагдаж байгаа. Аймгийн хэмжээнд бүх талбайд маань цэцэрний бөөс хортон шавьжид тархаж байгаа учраас сумын агроном, сумын удирдлагууд мөн энэ ажлын хэсэг байгуулна яаралтай тарилчны талбайгаар явж үзэх ямар үржлийн шат дээр явж байгаа юм уу, өсөлтийн үе шат дээр явж байгаа юм уу гэх мэтлэн тогтоох юм шаардлагад байгаамаа. Шинжилгээний хариу ирсний дараа аймаг болон улаан умсмын мэрэгчлэлттэй хамтарсан ажлын хэсэг гарч нэгдсэн журмаар тариаланчдын талбайд үзлэг хийж хортон шавьж устгах ажлыг зохион байгуулах юм байна. За нэгдсэн ажлын хэсэг байгуулагдаж мөн энэ ургамал хамгаалал эрдэм шинжилгээний хүрээлэн шавьчин судлалын лабораторид энэ шинжилгээний хариу 5 хоногийн дотор ирнэ. Энэ шинжилгээний хариун дээр үндэслээд ажлын хэсэг байгуулагдана. Нэгдсэн журмаар энэ талбайнуудаар явж үзэх мэжлийн зөвлөгөө өгөх ажлыг зохион байгуулнаа. За түүнээс өмнө тариаланчид маань дур дурандаа карате, дээдс, герцид, пунктцид гээ дуртай нормоор дуртай тариал талбайд хор герцидээс цацж байгаа. Энэ бол ингээ болохгүй. Энэ шинжилгээний үндслэлтэйгээр ямар герцид хор пунктцидыг хэрэглэх заавар зөвлөмжийн дагуу энэ хорыг цацах шаардлагатай байгаамаа. Түүнээс дуртай нэг нь дуртай хороо авчирч дуртай хугацаанд бас цацаад байгаа. Энэ бол болохгүй. Нэгдсэн журмаар нэгдсэн юунд ажлын хэсэг холбогдож нэгдсэн үе шат тухайн хортон шавьжны үе шатууд гэж байдаг. Үржлийн үе шат, өсөлтийн үе шат, дахиад их үе гүйцсэн үе шат гэх мэтлэн үе шатууд дээр энэ хор герцидийг тун нормын тааруулж зарцах шаардлагатай байгаамаа. Мөн бас хөтөлбөрийн аюулгүй байдлыг хангах тийм аа. Хор герцидтэй засж байгаа бол хамгаалтын хувцснуудыг өмсөх гэх мэтлэн энэ ажлуудыг бас хийх шаардлагатай байна. Хортон шавьж устгах нэгдсэн журам гарсны дараа ажлын хэсэг үе шатны тун нормыг нь тааруулан цацах бөгөөд иргэдэд тухайн эзэмшлийн талбайдаа дур мэд нь хор цацахгүй байх нь шаардлагатай юм а. MBC News мэдээллийн хөтөлбөрөөр тодруулах булангаар үргэлжлэн хөгжиж байна. Улсын баяр наадмын морины уралдааныг зохион байгуулах талаар комисс зохион байгуулагдана ажиллаж байна. Аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар, үндэсний их баяр наадам, аймаг сумын наадам, шигшмэл хурд даншиг наадмын хурдан морины уралдааны үед хүүхдийн эрх ашгийг хамгаалах, эрүүл мэнд, аюулгүй байдлыг хангаж хяналт тавих хүүхдийг болцшгүй эрсдлээс урьдчилан сэргийлж ажиллахыг аймаг сумын удирдлагуудад үүрэг чиглэлийг хөргүүллээ. Мэдээллийн дэлгэрэнгүй тодруулах булангаас хүлээн авч ирсэн. За үндэсний их баяр наадам болох гэж байгаатай холбогдуулаад Увс аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар маань мэдээж хурдан морины салбар комиссд орж ажилладаг байгаа. Мэдээж хүүхдийн өмнө хүлээсэн үүргээ ухамсарлаад тэр чиг үүргийнхээ хүрээнд бид нар эцэг эхчүүд за тэгээ морин спорт байштай холбоо сумдын засаг дарга нарт чиглэлийг өгдөг байгаа. Энэ жил манай газрын даргын зүгээс аймаг сумдын морин спорт байштай холбоо сумдын засаг дарга нарт мөн сумд гэр бүлийн хүүхэд залуучуудын газрын асуудлыг харьяаж ажиллаж байгаа ажилтнуудтай чиглэл өгсөн байгаа. Тэгэхээр сумдаа аймагта хүүхдийн аюулгүй байдлыг хамгаалж ажиллах тийм баг бүрдэж ажиллана гэсэн үг. За өчигдөр аймгийн морины комисс хуралдсан байгаа. Энэ хуралд бид нар очиод мэдээж хүүхдийн эрхийн тухай хууль, хүүхд хамгааллын тухай хууль, үндэсний их баяр наадмын тухай хуультай холбогдуулаад ажиллах чиг үүргийн хүрээнд бид нар тохиролцсон байгаа. Ажлынхаа чиг үүргийг хуваарлаж авсан байгаа. За энэ үүргийн хүрээнд бид нар мэдээж уралдаанч хүүхдийг болцсгүй эрсдлээс хамгаалах чиг үүргээ бид нар хэрэгжүүлнэ. За хамгийн наад захад хүүхдийн эрсдлийн даатгалын хэмжээ 100 мянган төгрөг болсон байгаа. 100 мянган төгрөг. Энэ бол 2017 оноос хэрэгжээд явж байгаа ийм дүрм журам.
Үүнийхээ хүрээнд бид нар даатгалын хэмжээг 100 мянган төгрөг гэдэг шаардлага тавиад энэ жилийн уралдаанаас хүүхдүүд маань 100 мянган төгрөг даатгаж эхэлнэ. Тийм болохоор уяачд маань мөнгөнийхээ хэмжээг бас бодох хэрэгтэй. Мэдээж эрсдэл гарсан тохиолдолд хүүхдэд олгодог нөхөн олгор маань 20 сая төгрөг болно. Тэрийгэ даатгаад даатгалын компаниудыг өмнө нь бол 3 компани за 20 саяар даатгсан тэр түүний хариуцлагыг хүлээнэ гэд 3 компани нэгдсэн байсан бол энэ жил даатгалын компанийг сонгохгүй даатгалын үйлчлэгээ үзүүлж байгаа энэ компани болгоно 100 мянган төгрөгөөр даатгах юм ажлыг хийн. Тэгээд ганцхан шаардлага тавьсан байгаа. Санамж жижиг гарын ус зурцсан байгаа. Хүүхдийг гинтийн ослог гарсан тохиолдолд онгоцоор тээвэрлээд гэмтлийн эмнэлэг рүү хамгийн хурдан хүргэх ийм үйлчлэгийг хийнэ гэсэн ийм хариуцлага дээр гарын ус зурсан байгаа. Тэгээд нөхөн олгор 20 сая гэдэг дээр даатгалын компаниуд зөвшөлдсөн байгаа. Үүнийг засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гэр бүл хөгжил залуучдын газар Монголын морин спорт уянчдын холбоо за тэгээд даатгалын компаниудыг хариуцдаг нөгөө газар маань санхүүгээ зохицуулахаар эдгээр маань зөвшөөрлөс хүрээд ингэж шийдсэн байна лээ. Тэгэхээр энэ маань хэрэгжинэ гэсэн үг. За мэдээж хүүхдэрээ морь унуулгаж байгаа уяачд маань тэр морийг ундахж байгаа хүүхдийн эцэг эхээс бичгээр зөвшөөрөл авсан байх ёстой. Бичгээр авсан зөвшөөрлийг харж иж бид нар хүүхдийг бүртгэнэ. Хүүхдийг бүртгэхдээ тэр даатгалын гэрчлэгээ яг дүрм журмынхаа дагуу 100 мянган төгрөгөөр даатгах хийгдсэн байна уугүй гэдгийг харж бид нар мэдээж бүртгэн. Дээрэс нь энэ жилийн уралдааны хүүхдүүдийг бүртгэхдээ дандаа хурууны хийгээр бүртгэдэг. Цахим мэдээллийн системд хүүхдүүдийг баталгаажуулж оруулдаг ийм дүрм журм үйлчилнэ. Улсын их баяр наадмаас хойш 9 сарын 10 хүртэл зохион байгуулагдсан одоо овооны баяр, ургийн баяр одоо ямар л шигшмэл хурд юу байдгийг тэр уралдаанд оролцсон хүүхэд болгоныг сумдад байгаа альчдууд маань захин мэдээллийн санд бүртгэж ингэж баталгаажуулнаа. Тэгээд 10 сарын 10-ны дотор одоо улсын хэмжээнд нэгдсэн нэг тийм тайлан гарнаа гэж. За өнгөрсөн 5 сарын 1-ээс хойш болсон уралдааныг бас эцэгчүүд бас сонирхож магадгүй иргэд. Тэгэхээр Улс аймгийн хэмжээнд 5 сарын 1-ээс хойш 8 удаагийн уралдаан зохион байгуулагдаад 1273 морийг 471 хүүхэд унаж уралджээ. Энэ болгон дээр бид нар хяналт тавьж ажиллажээ. За 8 удаагийн уралдааны явцад 16 хүүхэд мориноос унсан байна. Унсан хүүхдүүд дотор хүнд бэрцсэн хүүхэд бол байхгүй. За хөнгөн шалбарх төдий хөнгөн жижигхэн тийм бэртүүд бол гарсан. Үүнийг бодвол газар дээр нь эмч нар дандаа ажиллаад анхан шатны тусламжаа бид нар үзүүлсэн байгаа. За тэгвэл энэ жилийн баяр наадмын уралдаан шүгтийн бүртгэлийг бид нар 7 сарын 7-8-ны өдрүүдэд гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газартаа бүртгэнэ. 9-ний өдөр 14 цагаас 18 цагийн хооронд уралдаан болдог газарт бүртгэнэ. Энэ 2 удаа ингэж бүртгэж байгаагийн учир нь юу вэ гэхээр улаан гом сумаар дайраад өнгөрдөг уяачд байгаа. Улаан гом сумын уяачд байгаа. Тэднэрт зориулаад бид нар 7-8-ны өдөр газар дээрээ бүртгэн энд бүртгэн. Улаан гом сумаар дайрдаггүй цаанаас ирдэг уяачд байгаа тийм үү хүүхдүүд байгаа. Энэ уяачдад зориулаад бид нар 9-ний өдөр газар дээр нь очиж бүртгэлийг зохион байгуулна гэсэн ийм 2 төрлийн бүртгэлийг хийж байна. За ингээд хүүхэд болгоныг хурууны хийгээр бүртгээд хурууны хийгээр таниулаад хүүхэд болгонд карт өгөөд тэр картыг цахим системд уншуулад яг одоо өмнөх өдөр бүртгэгдсэн хүүхэд мөн байна гэд ингээд гаргана гэдэг бол маш их ажиллагаа шаардна, хугацаа шаардна. Тийм болохоор бид нар энэ уралдаанч хүүхдийн бүртгэлийг ингэж 3 өдөр бүртгэж явуулж байгаа юм шүү гэдэг ийм зүйлийг эцэгчүүд ойлгосоо гэж хүсэж байна. Тэгээд энэ одоо нийгмийн хариуцлага ухамсарлаад одоо даатгалын компаниуд өөрсдөө эцэг эхчүүдэд уяачид бас энэ зар сурталчилгаагаа сайн хийх хэрэгтэй. Тэгээд мотоциклийн малгай, өндөр дугуйны малгай, барилгын каск өмсгсөн ийм уяачд маань стандартын шаардлага хангасан малгай, цээжвч, өвдгөвч тохиовчийг өмсгөөрэй. Сая 5 сарын 1-нд болсон уралдаан дээр улаан гом сумд уралдахад 2 хүүхэд унсан, 2 хүүхдийн малгай цуурцсан байгаа юм. Тэр нь бол яг стандартын хамгаалалтын малгай байсан. Тэр стандартын малгай өмсөөгүй байсан бол тэр хүүхдүүдийн тархинд ямар гэмтэл учрах вэ гэдэг та бүхэн мэдж байгаа тийм ээ. Тэгэхээр бид нар дараагийн мэдээлэл өгтөө тэр унсан хүүхдүүдийнхээ хагарсан малгайг бас иргэдэд үзүүлье гэж ингэж бодож байгаа. Тэгэхээр хүүхдэд үнэхээр хамгаалтын увсны шаардлага тавиад байдаг маань ийм үр дүнтэй юм байна гэдгийг бас эцэгчүүд ойлгосоо гэж хүсэж байгаа. Зөвхөн гэр бүлийн газар биш эрүүл мэндийн газар, цагдаагийн газар, мэргэжлийн хяналт гэдэг тэгээ аймгийн
одоо хүүхдийн өмнө үүрэг хүлээсэн эрхлэхийн албан тушаалтуудаас бүрдсэн тэр морины комисс гэдэг ингээд олон баг бүрдэж ингэж ажилланаа. Уралдаанд хүүхдийн аюулгүй байдлыг хангах тэр хамгаалтын утсыг бид нар одоо олон л хилээд байна тийм үү. Энэ ямар учиртай бэ гэхээр адаглаад хүүхдээ нөгөө төрийтэй гутлыг өмсөх ёстой. Жин татаад байна гэд уяачид хүүхдэд хөл нүцгэн гаргадаг асуудал байхгүй шүү. Энэ бол чулуугүй элсэрх газар гэж байгаа боловч жижиг зүйл чинь чулуу. Газар чинь хатуу газар. Тэгээд харгана байгаа. Тийм ээ. Элдв ямар нэгэн хатуу зүйлээс бид нар хүүхдийн шилбэг бол хамгаалах ёстой. Тэр аимстай орлож байгаа хүүхдүүдийг бид нар малгай гуталтай бай гэдэг шаардлага бол тавина шүү. Тэгээд цээжвч, өвдөвч, дохоовч, малгай гэдэг зүйлийг шаарднаа. Тэгээд баяр наадмыг одоо хэрүүл маргаан тэмцэлгүй тийм ээ. Элдв одоо зүйлгүйгээр зохион байгуулна гэдэг маань ерөөсөө л хувь хүний хариуцлага. Энэ бол хүүхэд биш. Энэ бол уяачин болоод эцэгхийн хариуцлага. Ингэж бид нар соёлтой, ингэж бид нар элдв хэлэггүй сайхан нааднаа л гэсэн юм хариуцлага байгаа. Одоо Монгол улсад стандартын шаардлага хангасан хувцас хаана худалдаалдаг юм бэ гэдгийг бас эцэг эхчүүд уяачтан сонирхож байгаа хэрэг тийм ээ. Тэгвэл бид нар тэр мэдээллийг сумдын засаг даргын таймын газар руу хөргүүлсэн байгаа. Сумдад ажиллаж байгаа гэр бүлийн газрын мэргэжлүүдэд хөргүүлсэн байгаа. Тэгвэл Нарантул захын урд талд малчтын орлого гэдэг дэлгүүр байдаг. Тэр дэлгүүр дээр Мортон Генго гэсэн хоёр компани одоо шаардлага хангасан тийм Америкийн хувцсыг зардаг юм байна. Америк улсаас нийлүүлж байгаа морин уралдаан хүүхдийн тийм хамгаалалтын хувцсыг нийлүүлдэг юм байна. Энэ хувцсыг 120-160 мянган төгрөгийн хувцастай ингээд 5 иж хүртэл өвдөвч, дохоовч, цээжвч, малгай гэсэн ийм 4 иж бүрдэл хувцсыг худалдаалдаг юм байна гэд бид нар энийг зургийн тэгээд худалдаалдаг тийм өргөн сонголттой байгаа шүү гэдэг энэ газрын зааж өгöd бид нар хөргүүлсэн байгаа. Тэр улаан гомсмын байжт маань бас үнийг интернет, фэйсбүүкээр ороод тэр малчтын орлого гэдэг дэлгүүр Нарантул захын урталт байдаг энэ дэлгүүрийг олж очиод тэнд худалдаалагдж байгаа стандартын шаардлага хангасан хувцсыг авах боломжтой. Уралдааны морийг унах хүүхдийн насны тухайд бол 7-оос дээш насны хүүхдээ морь унуулнаа. 7-оос дээш насны хүүхдээ морь унуулна гэдэг бол бид нар хүүхэд болгонд карт өгнө, цахим карт өгнө. Тэр картыг бүртгэгтэй хурууны хэгийг таниулаад хүүхдэд карт өгчөөд яг гараанаас мөрний гарахтаа тэр цахим картыг нөт хүүхдэд таниулаад хурууны хэгийг дахиж уншуулад бүртгэгдсэн нөгөө 12 настай хүүхэд мөн байна уу? Бүртгэгдсэн нөгөө 7 настай хүүхэд маань мөн байна уугүй юу? 7-оос доош насны хүүхдээр унуулч уу яав? Эсвэл өөр нэртэй хүүхдээр унуулах гэж байна уу яа нү гэдэг тийм одоо хяналтал хийх юм да бид нар. Дараагийн мэдээ шинжлэх бүхнийг Next-ээс ураатай Next Electronics дэлгүүр үндэсний их баяр наадамд зориулсан брендийн төвөргөнд урамшуулалтаа суглаатаа худалдаагаа зарлаад байна. Улс нутгийн ард иргэд та бүхэн Next Electronics дэлгүүрээс дэлхийн тэргүүлэгч брендийн бүх төрлийн гэр ахуйн, цахилгаан бараа, гар утас, компьютер, тавилга зэргийг 3-аас 30 хүртэлх хувийн хямдралтаагаар худалдан авч 30 супер азтын нэг болох боломжтой. Next Electronics худалдааны төвөнд дэлхийн тэргүүлэгч брендийн цахилгаан бараа болон гэр ахуйн бүх төрлийн тавилгыг өнгө загварын өргөн сонголттой худалдаалдаг. Next худалдааны төвийн хамт олон үндэсний баяр наадамд зориулсан брендийн төвөргөнд хямдралтай суглаатаа үзэсгэлэн худалдаагаа эхлүүллээ. Брендийн төвөргөнд худалдаа 7 дугаар сарын 11 хүртэл үргэлжлэнэ. Улс нутгийн ард иргэд та бүхэн Next Electronics дэлгүүрээс дэлхийн тэргүүлэгч брендийн бүх төрлийн гэр ахуйн, цахилгаан бараа, гар утас, компьютер, тавилга зэргийг 3-аас 30% хүртэлх хямдралтаагаар худалдан авч 30 супер азтын нэг болох боломжтой юм. Таны 400 мянган төгрөгийн худалдан авалт тутамд нэг суглаа дагалдана. За Next Electronics-ийн наадмын урамшуулалт худалдаа маань 6 дугаар сарын 17-оноос эхэлсэн байгаа. Next-ийн наадмын урамшуулалт худалдааны үеэр та бүхэн бүх төрлийн цахилгаан бараа болон гэр ахуйн барааг, гэр ахуйн тавилгыг хамгийн хямд үнээр хамгийн өргөн сонголт бас бэлэг суглааны хамтар худалдаа авах боломжийг Next-ийн хамт олон энэ хугацаанд та бүхэнд олгож байна. Манай наадмын урамшуулалт худалдааны үеэр та бүхэн бүх банкны лизингийн үйлчлэгийг авах боломжтой. Худалдаа авалтын 400 мянган төгрөг тутам суглаанд оролцох боломжтой байгаа. Нийт 30 супер азт нь тодруулна. Манай нээлттэй худалдааны үеэр та бүхэнд бас онцгойлон хямдарч байгаа бараа бүтээгдэхүүнийг танилцуулъя. За манай наадмын урамшуулалт худалдааны үеэр зурагтнууд бол онцгой хямдарсан байгаа. 40 инчийн төрөх брендийн LED зурагтыг өрдөө
549,900 төгрөгөөр 32 инчийн зурагтны үнээр орох худалдаа авах боломжтой мөн бэлэгтэй суулаатай байгаа. За манай бүр автомат угаалгын машины сонголтууд хамгийн өргөн сонголттойгоор худалдаалагдаж байна. Наадмын урамшуулалт худалдааны үеэр Ртензэгээ Турк брэндийн бүр автомат угаалгын машиныг 800,000 төгрөгөөс 300,000 хямдруулаад ердөө 499,900-аар худалдаа авах боломжтой байна. Хагас автомат угаалгын машины үнээр бүр автомат угаалгын машиныг худалдаа авах боломжийг наадмын урамшуулалт худалдааны үеэр зөвхөн нууцчид та бүхэнд олгож байна. За Bloomberg брендийн хүрэгчийг 999,900-аас 300,000 төгрөг хямдруулаад 699,900-аар авах боломжтой байна. Германы алдарт Bloomberg брэнд байгаа. Дээр хөлдөгчтэй хөрөх хэсэг нь бол доороо байгаа. За манай Next-ийн наадмын урамшуулалт худалдааны үеэр цахилгаан бараанаас гадна гэр ахуйн тавилгуудыг онцгой хямдруулалтаа худалдаалагдаж байна. Жишээ нь байрны зөрөлтөө 2 м 40 урттай ханы стенг 900,000-аас 300,000 төгрөг хямдраад 699,900 болсон байгаа. Мөн галт тогооны шкаф, хувцсны шкаф, ор, матрас зэрэг бүх төрлийн тавилганууд онцгой хямдралтаагаар худалдаалагдаж байна. Next Electronics-ийн брендийн төргөө наадмын урамшуулалт худалдаанд уусчид та бүхнийг өргөнөөр ирж оролцсон 30 супер азтай нэг болохыг урьж байна. 400,000 төгрөгөнд худалдан авалт хийсэн суглаагаараа дэлхийд алдартай Hotpoint, Ortinzo, Samsung, LG, Beko, TCL гэсэн 6 брэнд буюу 6 насны мордын хайрцагнаас сонгон хийж аз хэмээрээ уралдуулан азтан болох боломжтой. Нас бүрээс 5 азтан тодорч нийт 30 азтан 30 супер брэндийн бэлгээр шагнуулна. Бүх бараандаа 3-аас 30% хямдрал зарласан бөгөөд 40 инчийн зурагт 650,000-аас 550,000 төгрөг, бүр автомат угаалгын машин 800-аас 499,000 төгрөг, цахилгаан 100% 800-аас 599,000 төгрөг зэрэг төрлийн бараа онцгой хэмдэрсэн байна. Мөн бүх банкны лизингийн үйлчилгээ авах боломжтой. Тухайн бараанаас шалтгаалan 6 сараас 3 жил хүртэлх баталгаат хугацааг танд олгоно. Аз нь атгандаа багтаж ядсан эрхэм худалдан авч та бүхнийг хямдралтаа суглаатаа худалдаанд оролцохыг урьж байна.